Гооны бүгд найрамдах Герман улсын Ханс Зайтлийн сангийн Монгол дахь төлөөлөгчийн газраас эрхлэн Монгол улсын Хуульчид дотоод хэргийн яам Монголын үндэсний олон нийтийн радиотай хамтран явуулдаг хуульчин сурчилгааны шин төвчөө нэвтрүүлгийг сонсогчдын хүсэлтээр подкаст хэлбэрт хөрвүүлэн та бүхэн хүргэж байна. Өнөөдрийн нэвтрүүлгээр бид Монгол улсын иргэний хуулийн дэх зээлийн гренитлаар ярилцах болно. Иргэний хууль нь иргэд байгуулагч хооронд үүсэх эдийн болон эдийн бус баялагтай холбоотой асуудлуудыг зохицуулдаг хууль юм. Зээлийн грений тухай асуудал нь иргэн бүрт хамааралтай. Тэдний амьдралд түгээмэл тохиолдог учраас энэ грений талаар дэлгэрэнгүй мэдлэг олох зорилгоор хоёр иргэнд тохиолдсон энгийн жишээнээр тулгуурлан энэ удаагийн нэвтрүүлгээ бэлтгэлээ. Намрын сэлэмг сайхан өдрүүд үргэлжилсэн Улаанбаатар хотын гудамжинд оюун дээр ажлаа сандраад ажлын газраасаа холгүйхэн байдаг гэрлүгөө яралгүйхэн алхаж явла. Гэтэл зөрөн өнгөрөх олны дунд дунд сургуулийн найз Баярматайган таарлаа. Хүргэний хэдүүд нь мөнгө зээлдүүлсэн чинь өгдөгөө зовооч байна. Тийм үү? Хэцүү юм зүгээр. Тийм их хэмжээний мөнгө байсан юм уу? Тэгэлгүй яах вэ? Надад бол их мөнгөө. Би нөгөө хуучин машинаа зараад дахиад шинэвтэр машин авах гээд амжихгүй байсан юм л да. 5 сая төгрөгтэй байлаа. Тэгсэн миний дүүтэйгээ ярьж байхаг хүргэн сонсоод дүүдээ санамсаргүй хэлсэн байл л дээ. Тэгээд тэр үед хүргэний дүүн нэг ашигтай наймаа хийх гээд яаралтай мөнгө хэрэг болоод наймаагаа хийчихээл мөнгөийг чинь эргүүлээд өгье гэсэн юм л да угна. 10% хүү өгнө гэдээ байхаар нь итгээд өгчихсэн юм л да. Гэтэл одоо өгдөггүй юм л юм болчихлоо. Өө харлаа. Чи тэгэд олон удаа нэхээ юу? Нэхэхэр барахуу да. 10 гори удаа нэхэж гэр орноор нь хүртэл очисон. Одоо өгнөө өөл гэдэг тэгээ байдгүй ээ. 8-аа хийсэн одоо авсан юм а өөр хүнд зарчихвал их ашиг олох гээд байна л гэдэг. Тэгээд л өгнө гэж байснаа сүүлийн хэдэн өдөр бүр уцааж авахгүй гэртеэч байх. Өөр тийшээ нүүсэн сурахтай. Бүргэн чин тэгээд юу гэж яах юм? Дүүдээ юм хэлдэггүй юм уу? Хэлсэн л гэсэн хэлсэн л байлгүй дээ. Хэлэлгүй яах вэ ер нь? Тэгээд дүүтэйгээ бас муудалцсан юм шиг байна лээ. Одоо ахтайгаа ч уцаар ярихгүй таслаад байгаа гэсэн. Анханасаа яах гэж мөнгөө зээлсэн тий. Одоо үлчин хизээч бүү зээлвэл зээлсэн бол алдсан тооц гэдэг үг хүртэл гарсан байна ш тий. Болохгүй бол шүүхтдэг юм уу л гэж бодоод байна л та. Тэхээс яах вэ миний найз? Одоо чи хүний юмыг авчихад өгдөг цаг өнгөрсөн болтой. Найз нь сая дүүгээ дээд сургуульд оруулах гээд мөнгө хэрэг болоод ээжихээ өгсөн ганц алтын эмгийг ламбард нь тавиад мөнгө зээлсэн. Тэгээд мөнгөийг нь өгөхөөр 2 хоногийн хугацаа хэтрүүлээ оцсон ч хугацаа хэтрүүлсэн болохоор нь эмгийг чинь зараад мөнгөө авчихсан гэдгийг баларсан. Тэгээ би яаж чи ярилцаад нэгэнт зарчихсан хугацаа хэтрүүлсэн миний буруу болохоор тэгээд яаж чадаагүй. Ээжихээ хуучны алтын эмгийг нь алдсан шүү дээ. Ийм л цаг үед амьдарч байгаа юм байна да бид чи. Харин хэлээд яах вэ? Уу найдсан тэгээд шүүхтдгийм билүү гэж бодоод л байна. Харин яаж шүүхэд ханддаг, ямар материал бүрдүүлдэг гэд мэдэх юм алгаа. Мэргэжлийн хүндэл хандах хэрэгтэй болоод байна л да. Уу чамд минь таньдаг мэддэг асууч хар хуйлч хүн байна уу? За байзаа хэн байдаг лээ? Чи сайн боддоо. Өө нэрээ тийм. Манай батаа ахын нэг найз өнгөлөгч ах байдаг шүү дээ. Ашгүй ашгүй. Ах руу ирээд уцын аваад асууж үзэх үү? Тийм бол чи найздаа ахаасаа асуугаад өгдөө юу сайн юм бэ? За одоо ах. Баярма ах батаагийнхан найз өмгөлөгч Батчаргалын утас хаягийг ахаасаа авчээ. Маргааш нь найз оюун дарын хамт ажил дээр нь очихоор тохироод хоёр найз гэр гэрийн зүг явжээ. А тэгэд ямар зөвлөгөө авах гэсэн бдэ миний дүү нар? Энэ миний багийн найз оюун дээр. А за. Тэгээд найз маань хүнд мөнгөө зээлдүүлээд эргүүлж авч чадахгүй байгаа юм бэ. Тэгээд ядчихад ээжийнх нь би тааруу мөнгө төгрөгний хэрэг болоод тэгээд яадаг чинь блэ гэд юу чсэн танаас зөвлөгөө авъя гэд ороод ирлээ. А за. Тэгэд мөнгөө яаж зээлдүүлсэн талаараа тодорхой ярилдаа. Ингээд гэрээ контракт болон өөр янз бүрийн нотлогоо баримт хийсэн үү?
Би нөгөө дүүгийнхээ нөхрийн дүүд 5 сая төгрөг 4 сарын өмнө зээлдүүлсэн юм л да. За. Тэгээд сарын дотор 12 хүүгийн хамт өгнө гэд авсан. Одоо өгөхгүй нэлээд удчлаа. 3 сар гаруй л болж байна л да. Аа. Буцаахгүй, гэртеэч байхгүй байгаа. За тэгэхээр талаар л зээлийн гэрээ байгуулах үедээ ямар нэг бичгээр баталгаажуулсан зүйл бий юу? Гүтээ байхгүй. За бас мөнгө өгч байхыг болон буцааж өгөх талаар хугацааг тохиролцож байхыг харсан мөн хамт байсан гэрчл хүн бий юу? Хүргний дүү болохоор тэр үед бичгээр гэрээ байгуулаагүй мал та итгээд харин мөнгө өгөх үед хүргэн дүү хамт ирсэн. За. Мэдэж байгаа л та өгнө. Би одоо нэхээд авч чадахгүй байгаа болохоор шүүхэд хандахснаатай л яваа. Тэг харин яаж хандах талаар танаас зөвлөгөө авах гээд ирсэн. За. За тэгэхээр ийм байна. Манай улсын иргэний хувьд зааснаар бол зээлийн гэрээг амаар за бас бичгээр байгуулж болдог. Хүүгээч харилцан тохирч тогтоодог. Аа мөнгөө буцааж өгөөгүй тохиолдолд гэрээний хугацаа дууснаас хойш 3 жилийн дотор шүүхэд хандаж мөнгөө нэхэмжлэх бүрэн эрхтэй байдаг. Аа харин зээлийн гэрээ байгуулахдаа хүү авахар тохирсон бол энэ тухай заавал бичгээр гэрээ байгуулахыг хуулиар шаарддаг юм штэ. Хүү авах талаар тохиролцохдоо бичгээр гэрээ байгуулаагүй бол хүү авах эрхээ бас алддаг. Тийм. Хэрв хүүгийн хэмжээ нь зээлдэгчийн эрх хууль ёсны ашиг сонирхолд илт тохиролтойгоор хит өндөр тогтоогдсон бол түүний хүсэлтээр шүүх зээлийн хүүг багасгаж болох талаар хуульд заасан байдаг. Ийм болохоор та шүүхэд хандаж тэр зээлсэн мөнгөө нэхэмжилж авах эрхтэй. Аа за ойлголоо. Одоо би шүүхэд хандвал хаанхан шүүхэд хандах юм болоо? Аа мөнгө зээлсэн хүргэний чинь дүү айл ямар дүүрэгт амьдардаг вэ? Тэр дүүргийн шүүхэд нь хандна. Аа за. Аа хуульд хариуцагчийн оршин суугаа газрын шүүхэд хандах талаар заасан байгаа. Тэгвэл би шүүхэд хандахдаа ямар материал бүрдүүлэх юм бэ? Аа зүгтээ. Би гэрээг байгуулаагүй болохоор баримт байдгүй од тэгээд өө тэр үедээ тэгээ чи гэрээ мэрээ байгуулчаагүй юм уу? Харин. За ингээд та яри сонсож бай. Аа шүүхэд хандахдаа өргөдөл буюу нэхэмжлэл заавал бичдэг. Энэ нэхэмжлэлд өөрийнхөө болон мөнгө зээлсэн хүний хаяг, утасны дугаар, ажлын газар гих зэрэг шаардлагатай бүх мэдээллийг тодорхой бичдэг. За дараа нь мөнгө хэрхэн зээлсэн, юу гэж тохиролцсон. Одоо хідэн төгрөг нэхэмжилж байгаа тухайга дэлгэрэнгүй бичнэ. За мөн мөнгө зээлэх үед хамт байсан гэрчлэл хүний талаарч бичнэ. Энэ нэхэмжлэлээ гаргахдаа нэхэмжилж байгаа мөнгөний үнийн дүнгээс хамаарч улсын тэмдэгтийн хураамж бас төлдөг. Аа хураамжийн хэмжээг бол хуулиар тогтоосон байдаг. Нэхэмжлэлдээ мөнгө зээлдүүлэх тухай гэрээ за түүнтэй холбогдлотой нотолгоо баримтуудыг хавсаргаж өгдөг. За. А зээлдүүлэх үед хамт байсан гэрчүүд шүүхэд тодорхойлолт гарган тайлбар өгч болно. Тэр зээлийн гэрээний талаар иргэд өөр юг анхаарах ёстой болов? Хуулийн мэдлэгөөс болоод бид чих алдаа гаргадаг юм биш үү? Их л хохирдог одоо хүмүүс ирнэ. Тийм шүү. Энэ талаар мэдэхгүйгээс болоод. Ер нь ийм байна. Тодорхой нэг гэрээ хэлцэл байгуулахдаа энэнийг бичгээр баталгаажуулж гарын үсэг зурсан байх. За мөн шаардлагатай зарим гэрээг заавалчгүй натратаар батлуулахыг хуулиар шаарддаг юм шүү дээ. За. Энэ шаардлагыг биелүүлээгүй тохиолдолд дараа нь шүүхэд хандаж хохирлоо нэхэмжилж авах гэхээр гэрээ нь хуулийн шаардлага хангаагүй бол бэрхшээл учраад байдаг юм. За ер нь ямар ч төрлийн гэрээ байгуулахдаа дараа нь маргаан үүсч болзошгүй байдаг болохоор бичгээр баталгаажуулж байх нь л ихээхэн ач холбогдолтой байдаг юм да. Тийм байна. Тийм биш үү? А хамгийн наад зах нь гэхдээ мөнгөний хэмжээ, үнийн дүн, хугацаа. За мөн хоёр талын гарын үсгийг зурулсан бичиг үйлдэд авах хэрэгтэй байдаг юм шүү дээ. Аа за. Танд их баярлалаа. Зүгээр дээх. Нэгэнт зээлийн гэрээний тухай ярьсан болохоор нэг зүйл асуучвал болох уу? Тэг. Хуулиар зээлийн гэрээний талаар өөр ямар шаардлагуу тавьсан байдгийг? За ийм байна. А зарим нэг мэдэгдэж байвал зөвхөн асуудлууд байдаг юм аа. Аа тухайлх юм бол зээлдэгчийн эд хөрөнгийн байдал доройтж
зээлийг буцааж төлөх чадваргүй болох нөхцөл байдал бий болсон бол зээлдүүлэгч тал зээлийг нэн даруй буцаан шаардах хэрэгтэй. А зээлийн гэрээ байгуулахаас өмнө энэ нөхцөлийг мэдсэн бол зээл олгохоор амлсан тал нь зээл олгохоос татгалзахч эрхтэй байдаг. Хуулинд энэ талаар тун тодорхой заасан байдаг юм шүү. Аа, тэгвэл хугацаа нь болоогүй байсан ч гэсэн мөнгөө одоо буцааж нэхэж болох байсан биз? Яг тийм. За, за ойлголоо. Нэгэнт энд ирснийх дахиад нэг зүйл асуучих болох уу? Боллгүй яах вэ? Асуу. Би 2 сарын өмнө мөнгөний хэрэг гараад ээжийнхэн хуучны алтан эмгийг ломбард нь тавьж мөнгө зээлсэн юм аа. Аа за. Тэгээд мөнгө төлөх хугацаагаа 2 хоногоор хэтрүүлчихсэн. Тэгээд оцсон чинь нөгөө ломбард чинь эмгийн маань зарцсан. Хугацаа хэтрүүлсэн болохоор өөр арга байхгүй гэд өгөөг. Ингээд би одоо муу ээжийнхээ надад одоо өвлж өгсөн, өвлүүлж өгсөн эмгийг нь алдсан гэж харамсаж байгаа. Ер нь одоо энийг шийдвэрлэх арга байгаа юу? За. Барьцаалан зээлдэх газар буюу ломбард нь тийм ээ? Тий. Зээлийн гэрээний үүргийг хангуулахар зээлдэгчээс хөдлөх эд хөрөнгийг барьцаанд авдаг шүү дээ. Аа. Харин ломбард нь зээлсэн мөнгө болон тэрний хүүг зээлдэгч талд хугацаанд нь буцаан төлөөгүй тохиолдолд барьцаалагдсан хөрөнгийг худалдаж борлуулах замаар мөнгө авах талаар зээлдэгч талд нэн даруй бичгээр мэдэгдэх үүрэгтэй байдаг л да. Аа. Ингэж мэдэгдснээс хойш 10 хоногийн дотор зээлдэгч тал мөнгөө буцааж төлөөгүй бол барьцааны зүйлийг комиссийн буюу дуудлага худалдаагаар худалдаж тэр борлуулсан үнийн дүнгээс үүргийг хангуулж үлдсэн мөнгийг буцааж олох талаар хуульд заасан байдаг юм. А харин ломбарднаас зээлийн гэрээг заавал бичгээр хийнэ. А энэ шаардлагыг хангаагүй гэрээ хүчин төгөлдөр бус байна гэж хуульд бас заасан байдаг. Тэгэхэр хэрв чамд ломбардаас эмгийг чинь худалдах талаар бичгээр мэддэг юм өртлөө эмгийг чинь зарчихсан бол тэр ломбард хууль зөрчсөн байна гэсэн үг юм шүү дээ. Оо тийм үү. Би тэгвэл эмгээ нэхэж болох юм байна тийм. Тэгэлгүй яг болно. А ломбард хууль зөрчиж чиний тэр барьцаанд тавьсан эмгий чинь 2 хоногийн дараа очиход зарчихсан байна шүү дээ. Ийм болохоор чи хохирлоо нэхэмжлэх бүрэн эрхтэй байгаа юм. Тэгвэл одоо би шүүхэд яаж хандах вэ? Тухайн ломбард байрлаж байгаа дүүргийн шүүхэд нэхэмжлэл гаргачих. А нэхэмжлэлдээ ломбардтай байгуулсан зээлийн гэрээг заавал хавсарна шүү. За. За мөн нэхэмжилж байгаа мөнгө, эд зүйлийн талаарх нотолгоо, баримт, үнэлгээг хавсаргана. Нэхэмжлэл гаргах журм нь оюун дарын гаргах нэхэмжлэлтэй яг адилхан. Тийм үү. Зарим ломбардын эзэн барьцаалж авсан эд зүйлийг өөрөөсөө хэрэглээд явж идэх гэсэн яриа байдгийн шүү. Тийм ч яриа байдгийн шүү. Зарим нүр барьцааны машин зэргийн нүр эдэлж хэрэглэж байгаад эвдцсэн, гимтээсэн тохиолдол сонсогддог бас тийм хүмүүс байна. Энэ талаар хуулийн төрөнд заасан байдгийм үү? Гэхдээ ер нь барьцаалан зээлдэх газар ломбард нь гэрээний хугацаанд барьцаанд авсан эд зүйлсийг бүрэн бүтэн байдлаар нь хангаж хадгалж хамгаалж байх тийм үүрэгтэй байдгийм шүү дээ. Харин тэр барьцааны эд зүйлсийг өмчлөх юм уу? Бусад хэлбэрээр ашиглах, захиран зарцуулах эрхгүй гэж хуульд тун тодорхой заасан байдаг. Энэ тохиолдолд бол зээл авагч тал хохирлоо тэр тухайн ломбарднаас нэхэмжлэн гаргуулах эрхтэй.